Эртээ үрдийн цагт нэгэн азарган тахиа хашаан дотуур тэргүүнээ ихэмсхээр өргөн алхалж, ийш тийшээ ширвэн харж бусад тахиануудаа захирдаг байж л дээ. Нэг удаа өндөр гэгч хашаан дээр гарчхаад: "Го го го го, би хаан тахиа байна. Би хаан тахиа байна. Хонгорхон, хархан, цагаахан, алгахан, алтанхан тахиануудаа. Хорвоо ертөнц дээр хамгийн үзэсгэлэн гуай нь хэн бэ? Хамгаас эр зоригтой нь хэн бэ?" гэж тэнхээ мэдэн хашхирч гинэ. Гэтэл хархан, алгахан, борхон, цагаахан, алтанхан тахианууд талбарээс цуглан ирж хаан тахиагаа тойрон хүрээлж: "Ая, эзэнт минь ээ, ая, гайхамшигт дээдэс минь ээ. Ая, эелдэг хаантан минь ээ, ертөнц дээр хэн тантай эн зэрэгцэн нь билээ? Зоригтны дээд зоригт нь та билээ. Ухаантны дээд ухаант нь та билээ. Үзэсгэлэн гуайгийн охь манлай та билээ" гэж хог нийлүүлэн дуулж гинэ. Тэгэхээр нь азарган тахиа улам чирэмшин дуугаа чангалж: "Го го го го, хорвоо дээр арслангаас бүдүүн дуутай нь хэн бэ? Алаг эрээн хувцастай нь хэн бэ? Туяхан шулуун хөлтэй нь хэн бэ?" гэж хашхирч өгүүлж гинэ. Тэгэхээр нь тахианууд: "Хорвоо дээр арслангаас бүдүүн дуутай нь цорын ганцхан та. Туяхан шулуун хөлтэй нь цорын ганц та. Их хаантан минь ээ, гэгээн эзэнтэн минь ээ" гэж талбараас нь хоолой нийлүүлэн дууллаа. Тэгэхэд энэ азарган тахиа улам ч биеэ тоож том улаан залаагаа өндөр гэгч нь босгоод: "Го го го го, тахиануудаа, надад ойртоод ирцгээ. Тэгээд чанга чанга дуугаар хэлцгээ. Энэ хорвоо дээр хамгийн өндөр титэмтэй нь хэн билээ?" гэж чанга хашхирахад тахианууд түүнийг хүрээлэн тойрч хөг нийлүүлэн: "Эй, хаантан минь, таны титэм өндрөөс өндөр сүндэрлж галнаас хурц бадарч байна. Та л бидний цорын ганц хаан, та л бидний цорын ганц эзэн билээ" гэлээ. Гэтэл энэ үеэр бүдүүн тогооч тахианы хашаа руу мяран гэтэж очиод мань азарган тахиа ганц шүүрээд бариад авчээ. "Аяа, гаслан зовлонд өртлөө. Гайхамшиг нөмөрлөө" гэж азарган тахиа хашхирахад "Та хайчих нь вэ? Та хайчих нь вэ?" гэж тахианууд хашхирсаар л хоцорч. Мань бүдүүн тогооч ауга хүчирхэг хаантныг баруун хөлөөс нь барьж хурц хутгаа хувцсыг арьс махнаас нь салгаад амтайхан шөл хийж гинэ. Хүмүүс тэр шөлнөөс гуугаад: "Айха, юутай амттай тахиа. Айда юутай тарган тахиа" гэж ам амандаа шагширч амтлан тамшааж байж.